За 9-р сарын 30-ны үлгэр худалд шар гөлөг. За энэ гөлөгний тухай үлгэр байх нэ. Нар ээсэн сайхан өдөр нэгэн шар гөлөг сэрүүцэх санаатай голын иргэдээр иржээ. Гэтэл голын иргэдээр амандаа туулай зуусан хөвшин саарал чонтой тааралджээ. Шар гөлөг туулайг аврах санаатай "Анчин ирлээ, ах минь зогтаарай" гэж байдаг чадлаараа хашгирахад чон амандах туулайгаа хаяад humгүй зүгтэж одов. Шар гөлөг өнөөх туулайг хартал аль хэдийн үнхэлцэн хараад өгчгсөн байсан учраас зуугаад гэртээ аваачихдаа цагаан унганд "Хараач, би туулай бариад ирлээ" гэж сайрхаж гин. Маргааш нь өнөө шар гөлөг бутан дунд явж байгаад шархтаа дунсан хөвшин бүргэд олоод мөн л гэртээ авчрахтаа унганд өөрийгөө магтахаа мартсангүй. Цагаан унаг түүнийг бүр шагшин магтаж сүрхийг нь гайхаад шар гөлөг "Энэ юу ч биш, би барч барь чадна" гэж бардамнаж гарчээ. Амны бэлгээс аштын бэлэг гихчээр 3 дахь өдрийнх нь өглөө тэр тосонд ойгоос ирсэн үлсгэлэн бар дөхөн ирж хамгийн захын хашаанаас гарч ихэд ирэх амтныг барьж идэхээр пин дотор нь отон сууж байлаа. Гэтэл өнөө шар гөлөгний аазанд хаарсан мэд үсрэн цовчож пингийн дээвэр дээр гартал нэг том шургааг барын толгой дээр унаж яах ийхин зургүй л цохиод алчхаж. Их дуу чимээнээр нөгөө шар гөлөг пин дотор орж хартал нэгэн бар өгсөн байна гин. Шар гөлөг унганд очиж "Харвуу, би барыг алчглаа. Хэд хоногоос арслан агнана" гэж өнгөрч гарчээ. Ингээд төд удалгүй шар гөлөг ууланд явж байтал араатныхаа арслантай халз тулгарчээ. Шар гөлөг арааш хөдөн гялалцсан арслан хараад үхтэл айн цочиж "Ам аавар" гэхэд "Намайг авлан гэдээсэн шар гөлөг чи юу?" гэж арслан сүртэй дуугаар асууж гин. "Худлаа да, худлаа. Би чинь нэг муу чадал муутай жаахан гөлөг. Юун араатны хаан таныг авлах вүлээ дээ" гэж дорой дуугаар уйлан дуугарчээ. Үнэн хэрэгтээ цагаан унаг арслангийн айрс нөмөрч яваад худалд шар гөлгийг айлгасан тэр байсыг өнөөх гөлөг мэдснийхээ дараа ихэд итсэн гинэ. За ингээ өнөөдрийн үлгэр дуслаа.